За өнөөдөр ерөнхийдөө бол нэгэн хичээл бол хоцрогдлоготой явж байгаа. Тэгэд ерөнхийдөө тэр ганц хоёр хичээлийг бол би контент байдлаар байршуулна. Тэрийг нөхөд үтчих хэрэгтэй. За тэгээ өнөөдөр бол функц гэсэн хичээлийг бол үтсгэр болж байна. За. За. За функц түүн дээр хүлээлт гэсэн гарч ичээд байгаа даа. За. За. За ер нь функц гэдэг хичээлийг ер нь донд сургуульд ер нь хэр сайн ойлгож ирсэн бэ? Нэг сайн. Гэтэ санах баха. Нэг сайн ойлгож байгаагүй. Аха. За би ерөөхдөө чиний өөр чинь суур мэдлэг дээр чинь тулгуурж ийм хичээлээ заах гэдэг юм л та. Тэр ерөөхдөө бас яг ихнээсээ Ага. Заагаад үзье. За. Функц гэдэг бол ерөөхдөө бол нэг англи хэлний function буюу харгалзаа дөрвөн гэсэн утгатай юм англи үг байгаа юм. Ага. За нэг юмнаас үүсэндээ хамаарна, харгалзана гэсэн үг шүү дээ. За нэг жишээ аваад үзье. Нэг дунд сургуулийн сурагч байлаа гэж бодъё л да. Тэр сургуульд явах боллоо. За түүнд юу юу хэрэгтэй бол сургуульд өнө. Тий, жишээ нь сурагч хүүхэд сургуульд явахын тулд ер нь юу юу хэрэгтэй бол чиний бодлоор? Миний бодлоо шалгалтын оноо 10 төгссөн гэхдээ. За, за сургуульд явахаас зүгээр 10 жилийн сурагч гэж бодъё л да. Дөнгөж сургуульд явахын тулд юу хэрэгтэй? Жишээ нь тэр үзэг бал. Оо сайн байна. Наа ч юм даахгүй да. Жишээ нь үзэг бал тийм үү? Ном дэвтэр дөрөнгөд хувцас юм. Ийм хүмүүс хэрэгтэй байна. Тэрийг юугаар авах вэ? Хэрэглээ. За хэрэглээгээр авах. За тий тэр хэрэгцээг чинь ер нь юугаар худалдаж авд юм бол? Мөнгө. Аа мөнгөөр. Мөнгийг тэр хүүхд өөрөө олж байгаа юу? Эсвэл өөр хин нэг нөө? Хин нэг юм. Аав чинь. Оо аав чинь. Тэгэхээр үндсэндээ тэр хүүхдийн сурагчийн сургуульд явах гэдэг чинь дам дамаараа үндсэндээ юунаас хамаарч ийн гэхээр эцэг эхээс хамаарч ийна та. Тий. Тий, тий. Нэг зүйлээс хамаарах зүйлийг л үндсэндээ функц гэж хэлээд байгаа. За эцэг эх нь мөнгөгүй бол тухайн хүүхдийг нөө сургуульд сурахад бас их хүндрэлтэй шүү дээ. За тэгэхээр энэ англи хэлний function гэдэг үгний эхний f-ийг авчиж байгаа. Энэ бол үндсэндээ харгалзаа дүрм гэсэн буюу function гэдэг үгний эхний. Яс мик нь болохгүй нөө. Болж гэнэ үлч. Болж гэнэ. А тэгэхээр энэ f үсгээр математикийн томьёон дээр бол f гэ тэмдэглэлчдэг байх нь шүү дээ. Тэгвэл тэрний үгс юм гэхээр энэ чинь нөө function буюу харгалзаа дүрм гэж утгатай үг ийч нь л математик дээр товчлж байгаа гэсэн үг. За x хаалтан дотор x ичлээд энэ чинь үгс юм үгс юу гэсэн үг юм бэ гэхээр x-с хамаарсан функц гэсэн үг байхгүй юу? Хаалтан дотроос хамаарч гэсэн үг. Энийг ичтэй бол ерөөхдөө ийм их байдалтай. x-с хамаарсан функц гэж тэмдэглээд байгаа. Функц. За. За тэгэхээр энэ функц гэдэг нь болоод ерөөхдөө зарим тохиолдолд f от x гэж бичдэг хэрнэ? f от x гэж бичих хэрнэ? Зарим үедээ болохоор y гэдээ бас иччихдэг. Ингээд ирэхээр сурагчид бол оюутнууд бол өөр зүйл мэтэр хүлээж аваад байдаг. Ерхидээ л энэ хоёулаа адилхан зүйл байгаа. Тэгээ ерхидээ функц гэдэг дөнгөж анх ойлгохдоо ихэвчлэн f от x y гихмичлэн тэмдэглэж байгаа. Ер нь явганд бол функцийг бол зөвхөн f от x-ийг тэмдэглэх алуугүй. Жишээ нь юу ихээр g от x каотик ч юм уу ян зүрийн функц юм. Тий. Ондоо хэлээр тэмдэглэдэг. Каотик. Гэх мэтлэн бодлого дээр ян зүрийн байдлаар тэмдэглэж болно. Тий.
За тэгвэл функц гэдэг бол ямар нэгэн зүйлээс хамаарсан зүйл юм байна л та. За. За жишээ нь. If otx энийг нэгдүгээрт унших та юу гэж уншдаг хэр? If ot x гэж уншдаг. За тий. Ot гэдэг нь бол үндсэндээ хаалтыг тэмдэглэдэг ойлгоод байгаа. If ot x. За x гэхгүй л энийг бас яг монголчууд бол нэг x ч юм уу гэх мэт хэлгээлдэг байна. За тэгээд за функц гэдэг дээр аваад үзье. Жишээ нь функц бол маш олон төрөл хязгааргүй их функц байгаа гэж тооцсон. Яг хід гэсэнийг тодорхойгоор хэдэн төрлийн функц байна гэдэг ч юм уу. Ерөнхийдөө онцлог байдлаар нь хүний жишээ нь эрэгтэй эмэгтэй гэж ангилж ялгадагтай адилхан функцнг бол тэг сондгоо өсөх буурах гэх мэтний хід хідэн бүлэг болгоод хуваачиж байгаа. Тэрнээс биш функцийн тоо хязгааргүй их байгаа гэж тооцож байгаа. За жишээ аваад үзье. F of x гэдэг үзлээ. За тэгвэл энэ бол юу гэхээр нэг л функц олон функцийн нэг жишээ. За жишээ нь яагаад x-с хамаарч байгаа юм бэ гэдгийг одоо тайлбарлаж үзье хөөе. За чинь энэ бол x-с хамаарсан гэдэг байна шүү дээ. За энд байгаа x 2 болохоор за эхний тодруусан x маань энэ байна. За дараагийн тодруусан x маань энэ байна. За том жижиг бичгдсэнийг x тооцвол чанарын ялгаа бол байхгүй гэсэн үг тийм үү? Тэгэхээр адилхан зүйл байна гэж ойлгож байна. За тэгвэл f of 1 гэдгийг тооцоод үзье. За тэгвэл f of 1 гэдэг маань юу вэ гэхээр 1-ийг хуваах 1 болно да. Тэр 1 гэдэг тоо бол яах юм хэр энэ ямар ч өөрчлөлтгүй учраас гэвэндээ байж гэнэ. Тийм. За чи би энэ дээр нэг ганц нэг ашиглаад тахь. За жишээ нь одоо энд байгаа x энд байгаа x хоёр адилхан тийм үү? Тийм. Тэгэхээр энд байгаа 1 энд байгаа 1 2 болохоор бас адилхан байх хэвээр. Ягаад тэгэхээр тэр x 2 учраас. Тэр одоо энэ 1-ийг 1 хуваахаар чи хэд гэсэн ариу болох вэ? 1. Оо 1 гэсэн ариу. За тэгвэл тий энэ бол 1 гэсэн үг. Энэ дээдлийн 1 болохоор энэ 1 бол ямар ч өөрчлөлтгүй. Ягаад тэгэхээр энэ зүгээр тогтмол тоо гэж ойлгож байгаа. Ямар ч хувьсэгч байхгүй. X-ий ч юм бол үндсэндээ зарим тохиол хувьсэгч гэж ойлгоод байгаа шүү дээ. За ийм. За. За эн чинь бол тэнцүү. Нэг гис утгыг илэрхийлж байгаа юм байна. Айч би энэ дээр. За чамд ойлгох болохгүй арай дэлгэрэнгүй тайлбарлаад байна да. За. За ойлгохдохооргүй зүйл бол дор дор нь асуугаарай. Монгол хүнд бас нэг тийм сул тал яваад байгаа шүү. Ойлгоогүй зүйл ойлгосон гэж автоматар хэлдэг. За F of 2-ыг тооцоод үзье. За тэгэхээр эн чинь x-и ч оронд 2-ын тоо тавигдна гэсэн үг үү дээ. Тэр 2-ны 1 гэсэн үг тийм үү? За энийг 10-ын тийм 10-ын бутаргаар илэрхийлбэл эн чинь 0.5 гэсэн ийм тоо байгаа. Бутархаа. 0.5. Аха. За гих мэтлэн энэ x-ийн оронд 1-ийг тавихад 1-ийг тавихад ондоо утга гарч ийн 2-ыг тавихад бас 1-ийг тавихад 1 гэсэн утга гарч исэн бол 2-ыг тавьсан чинь 0.5 гих мэтлэн өөрчлөгдөд байх гэсэн үг. За өөшөө ганц нэг жишээ аваад үзье. 3 4 тохиолдол дээр үзье. F of 3 гэдэг маань тэнцүү 3-ны 1 буюу 3. Тэр тэнцүү 0 ойролцоогоор л энэ дээр яг тэнцүү гэхгүй.
Ойлцоо 0.3. За эсвэл тэнцвэр ашигтай. Энэ 0.3 гэж тооны өмшин дээр гаргаад идэг хэрнээ? Энэ бол төгсгөлгүй үйт бутархай байгаа. Учир нь юу юм бэ гэхээр нёгийг 3 хуваахад хязгааргүй олон оронтой 0.1 таслал гэсэн хэрнээ хойтлтан дандаа 3-д явах юм. Хизээ дуусахгүй. Тийм 3-ын тод автагдаад байгаа учраас энийг үйт бутархай гэж хэлдэг. За тэгэхээр тэр автагдаад байгаа тог нь болохоор энэ хаалт дотор үчээд үе гэж хэлдэг. Энийг уншихтаа тэг бүхэл 3 үйтэ бутархай гэж уншиж байгаа. За зөв яг хооны машин дээр наривчлаад үзүүлэхдээ бол 0.33 юм уу гих мэтлэн бид нар бодлого дээр ашиглан явчихж байгаа байхгүй. За F4 гэдэг маний юм бэ гэхээр 4.1 буюу 4.1 буюу тэнцвэр 0.25 гэсэн бутархай олчиж байгаа. Гих мэтлэн ингээд энэ бол энэ жишээг бичиж бол чив терийн нас хин хинийх нь бол хүрлцэхгүй. Ийм төгсөлгүй хүний нас гэдэг бол нэгтлээс ийм өчнөхөн богино байдаг ахна л дээ. Тэр ерхид математик дээр энэ үлдээс сэргийлэхийн тулд гих мэтлэн гэдэг энэ 3 цэгийг бол ашиглаж байгаа. Гих мэтлэн буураад явах юм байна шүү дээ. Энийг тавихад ондоо утга гарч ирэх 2-ыг тавихад 0.5, 3-ыг тавихад 0.3 үйтэй бутархай. Дөрөвийг тавихад 0.25 гих мэтлэн энэ бол төгсгөлгүй их утга болж байгаа. За саяны энэ бичсэн зүйлүүдээ жоон цэгцлэх байдлаар одоо ингээд нэг юун дээр үзье. За зураг байдлаар тоон шилэн дээр дүрслээд үзье л дээ. За би жоон муухай зорчиж болно. Гэхдээ асуудлын гол нь ойлгож байна. За бид нэр дунд зурвал тоон шилэн гэдэг үтцсэн байгаа. За эрэг сэрэг гэсэн чинь тийм. Энийг заагж чад тоог болохоор 0 гэж тэмдэглэдэг. 0 гэж тэмдэглэж байгаа. За энд нэгийн тоо байлаа гэж сэтгэл дээ. Тэгэхээр нэг дээр болохоор манайх чинь альф утга авч ийлээ хэрэг чинь нөө F-от нэг чинь шүү дээ, тийм үү? Мхм. Тэгэхээр одоо энд бол F-от нэг орсон чинь гэсэн үг үү? F-от нэг. Одоо хад муухай хазарчлаа. За F-от 2.05 гэдэг чинь яг голд нь гэсэн үг дээ. Тэ. F-от яг голд гэсэн үг шүү дээ, тийм үү? F-от 2. За F-от 3 гэдэг чинь юу гэж үхээр нэг хүртлэх цайгаа яг 3 хуваасан дээр байрлах гэсэн. Энд дээр бол 0.5 буюу. За 3 хуваадна гэдэг чинь за нэг нь хэлсэн юм уу тий? За ойролцоо 0.3 гэж тэмдэглэчээ. За энэ маань F-от 3 гэсэн утга. За F-от 4 гэхээр 0.25. Мэдээж 0.3-аас арай бага байх хэвээр тийм үү? Тийм. 0.25. За энэ дээр утга маань байлж байна. Эний дээр F-от 4 маань оршиж гэсэн үг. Яг нь ерөөдөө иймэрхүү байдлаар байрлаж байна гэж байна. За гэх мэт нь F-от 10 дээр гэхэд ер нь аль тооро төгсөн байх бол нойд руу юу нэг рүү төгсөх үү? Нүфөт таар. Нёгийг 10 хуваана гэсэн үг шүү дээ. Тэгээ. Тэгэхээр нойд руу арай нэг рүү юм уу? Нойд руу байхгүй юу? Ягаад гэхээр чи одоо хардаа F-от 1 дээр 1, 2 дээр 0.5, 3 дээр 0.3, 4 дээр 0.20. Ерхийдээ багасаад байгаа байхгүй юу? За энэ бодлогын гол санаа бол юм байгаа юм. Зүгээр энгийн жишээн дээр аваад үзэхэд нэг айлын байлаа. Энийг ганцаар нэг хүн ганцаар эдлэгвэл бүтнээр нийтэн, тийм үү? Тийм. А хоёр хүн байх юм бол нэг айлмыг хоёулаа хуваана гэхээр тад айлм. Мөн үү? Тийм. А гурулаа байна гэдэг чинь нэг айлмыг 3 хуваасны 3 тэнцвэрээс хуваасны 1 ногдно. Дөрүүл байх тусамд одоо 4 хуваасны 1 нь, 5 л байх 5 хуваасны 1 нь гэдэг. Нэг альмиг үндсэндээ хуваах юм асуудал яригдаад байхгүй даа. Тэгвэл ихсээд байх тусам 10 хүн байхад тэр чинь нэг хүн ногдох алим байх улам багасна гэсэн үг мөн үү? Багасна. Аа мөн мөн. Оо тий. Тэгвэл дэлхийн 7 тэрбум хүнд нэг альмиг хоол тэр хүнд баг ер нь ямар хэмжээтэй юм ногдох вэ? Ер нь юм ногдох. За ер нь баг. Тэгэхээр тийч юм ногдохгүй нэ гэдэг чинь математик дээр тэр тоог чинь 0 гэдэг юм байхгүй юу?
Тийм. Тэгэхээр энэ бол ерөөхдөө эксик тосом хүний тоо эксик тосом энэ бол 0 болно гэсэн үг үстэ. Тийм. Тэгэхээр энэ бодлого чинь бол үндсэндээ f of x-ийн нутгийн эксик тосом энэ бол тэгрүү тэмүүлж гэсэн үг байхгүй юу? Тэгрүү ойрч чи гэсэн үг. За. За одоо энэ зүйл маань бид нарыг юунд хүргэж байгаа юм бэ гэхээр За, функцийн хязгаар гэдэг зүйл рүү ухтанд хүргэж байгаа маа. За, энэ хэсгийг тэмдэглээд авчих та ерхэд чи бодвол дөрвөлжин шумтай дэвтэр дээр бичиж байгаа үлгөө. Тийм. За, тийм. Тэгэхээр нэг тэмдэглэлээ. Оо, тэмдэглэл авцсан аа. За, тэгвэл За. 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 Үүний дараа бид нарт ийм юм орж утга орчдөг. За limits гэсэн үг англи үг орчиж байгаа. За миний үндсэн мэрэгжил бол ерөөхдөө математикч, онлайн математикч буюу цэвэр математикч мэрэгжилтэй юм бэ. Тэгэд яг хөөхөр бас дунд сургуульдаас адилхан л та нартай ч юм уу энэ дунд сургуульд байгаа сурагчид оюутнуудтай адилхан математикчлээ бас нэг хагас дотоо өөрөөр ойлгоод явжсэн. Тэгээ ерөөхдөө математикч болоод ер нь юун дээр хөөхдөө алдаад байна гэхээр ер нь нэг тийм Тэр абстракт буюу хийсвэр байдлаар математикийг ойлгоод байгаа юм шиг байна. Түүнээс бодоод нөө гүйцэд ойлгохгүй, дөөр ойлгож бодох асуудал бас тулгараад байгаа. Тэр би болохоор тэр байдлаас ер нь зайлс хийхийг боддог. Хичээ зааж байгаа оюутнууд сурагчдаа ч болохоор аль болохоор нээлттэй ойлгохгүй зүйл асууж байгаасаа гэж бас хүсдэг. Тийм учраас их дэлгэрэнгүй оновчтой байдлаар тайлбарлахыг зориод байгаа. За тэгээд хамгийн гол нь чийл ойлгох нь асуудал гол нь шүү дээ. За лимит гэдэг бол үндсэндээ англи хэлний хязгаар гэсэн утгатай үг байгаа юм. Гэсэн утгатай англи үг. Утгатай англи үг байна нэ. Тэ. Лимит. За тэмдэглэлээ авчгаа. Авчлаа. За за тэгвэл одоо энэ лимит гэдэг мэн одоо бид нар тээр юун дээр тулгуурлах вэ гэхээр жишээ нь саяны бичсэн зүйлээ үүсгэлээ. За математик тэмдэглэлээ ашиглаад үзье. За тэгэд лимит гэсэн үгийг болохоор математик дээр бичгтээ товчоор лим гэж бичиж чинь. Тэгвэл энийг үгж унш ойлгох вэ гэхээр хязгаар гэсэн үг байна шүү дээ тийм үү? Тий. Тий хязгаар. За энэ доотлох нэг жижиг x-ийн x үсэг байна. Тэгэд хязгаар гурвас харсан сум зурцсан байна. За энийг уншихтаа ер нь юу гэж уншдаг юм бэ гэдэг үзье. Энийг уншихтаа x-с нэмэх хязгаар гүй л. Оо x нь нэмэх хязгаар гурвыг тэмүүлэх үед нэгийг хуваах нь x функцийн хязгаар нь хэд вэ гэж ойлгох хэрэгтэй. X нь хязгаар гүрүү тэмүүлж яхад нэгийг хуваах x. А ягаад нэгийг хуваах x гэсэн функц төр жишээ өгөхөөр сая бид хоёр болгоод энэ дээр жишээн дээр энийг авч утсан шүү дээ тийм үү? Функц маань нэгийг хуваах x функц гэж утсан. Тэгэхээр энэ x гэдэг чинь сум нь хязгаар гүрүү харсан мэнэ гэдэг чинь бид нар сая эхлээд f of 1 гэдгийг тооцлоо. X ор 1 гэсэн утгыг авсан. Дараа нь 2 гэсэн утгыг тавьж утсан тийм үү? 3 4 гих мэт утга авсан. Гих мэтний энэ яванда бүх энэ x-ийн хязгааргүй их гэдэг утга чинь болохоор математик тийм хийсвэр тоо болохоос биш. Яг 1000 нэг сая хүрч гээд яг дуусч байгаа тоо бол биш шүү дээ. Тэгэхээр бид нэр энийг бол хийжээч биш дуусахгүй гэсэн үг. Тэгэхээр x хязгааргүй их чинь ерөөдөө л x нь гэсэн санаа явж байгаа юм. Одоо энд e хоох x-ийг лимит x-ний хязгааргүй тэмүүлэхэд. За тэгэхээр саяны жишээн дээр авсан Энд байгаа x гэдэг маань эксэх тосом, энэ доот байгаа x эксэх тосом энэ маань улам багасаад байгаа буюу 0 гэсэн хязгаар руу тэмүүлээд байгаа. Эцсийн дүндээ бол 0 гэсэн үг. Жишээ нь нэг алимиг нь 7 тэр дэлхийн 7 тэрбум үнэт хуваавал үндсэндээ 0 буюу баг алим ногдохгүй гэсэн үг шүү дээ, тий? Тэр санаа авч байна. За тий. За тэгэд функц дээр одоо тэгэхээр бид нэр хязгаарыг хэрхэн бодох вэ гэдэг дээр аваад үзэж байгаа. За. За би нэг жишээ аваад үзье.
За энэ хэлбэр жишээ авч үзье л дээ. Лимит x нь 2 руу тэмүүлэх үед 5x-с хасах нь 2 гэсэн функцийн хязгаар хідвэ гэж байна. За. За энийг бодох боломж байна уу? За, ингэж байгаа. 3-ний хэд гинэ? На биш. Аа. За, тэгэхээр юм байгаа. Энэ гэдгийг бид нэр ингэж ойлгож байгаа. Ерхийдөө. За, эхлээд дэлгэрэнгүй хичээд үзье. За, ерхийдөө ингэж ойлгож байгаа. Жишээ нь 5x-с хасан 2 байна гэдэг чинь хуваар 1 байна. Тэгвэл дунд сургуул судалснаар ямар ч тоог нэгт хуваахад тухайн тоо өөрө гарна гэж. Жишээ нь 5 гэсэн тоог нэгт хуваахад 5 өөрөө л гарна, тийм үү? Тийм. Аа, 3 гэсэн тоог нэгт хуваалаа 3 өөрөө л гарна. Тэгэхээр ерхийдөө энэ Энэ x ороод ирсэн боловч x-тэй боловч эн чинь бас л нэг тоо гэсэн үг байхгүй юу? Нууцлагдсан тоо. X гэдэг чинь ямар нэгэн тоо нууцлагдсан байх нь шүү дээ. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө нэг тоохоор энэ өөрөө байна гэсэн үг. За тэгэхээр дунд сургуульд нэг ийм асуудал тулгардаг. Алимыг хуваасан мөртлөө хуваагаагүй гэж болох уу? Хуваасан мөртлөө хуваагүй болохгүй ч тийм. Болохгүй тийм үнийг утгагүй яриа болоод байгаа ч. Тэгэхээр чи юу гэхээр сайн энэ доод талд нь одоо жишээ чи энэ дээр хараа л да. Нэг их хуваахан 3 гэдэг. Миний тодорхойсон 3-ын тоо гарда. Энэ үгс үг юм бэ гэхээр нэг альвыг 3 хүн хуваасан гэсэн үг байхгүй юу? Наа доод талд байгаа нь болохоор хэдэн хүн хуваасан бэ гэсэн санаа яваад байна та. За тийм. Тэгвэл сая би чамаас асуусан тийм үү? Альвыг хуваасан мөртлөө хуваагаагүй байж болох уу гэж. Тэгэхээр энэ үгс юм бэхээр алимыг хуваагаагүй гэдэг чинь огт байхгүй тоо буюу 0-ийн тоо гэсэн үг байхгүй хийсвэр тоо. Тэгэхээр тий энгийн бодлогын хуваар 0 байж болдог. Хуваар гэж нь доот байгаа тоо хэлж байгаа. Жишээ нь бол миний жишээн дээр болохоор 1 гэсэн тоо байна л да энэ. Хуваар нь бол хуваар бол 1 гэсэн тоо байна. Тэгэхээр хуваар нь л 0 байж болдог юм биш үү? Гол бид нар садаа болж байгаа зүйл бол хэрдээ тэр үг. Тэгэхээр энэ дээр болохоор зүгээр 1 гэсэн тоо байгаа учраас ямар ч асуудал бол биднэрт байхгүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл шууд одоо хязгаар шилжиж болно гэсэн үг. За шууд хязгаар шилжин гэдэг нь юу гэсэн юм бэ гэхээр энэ x-ийн оронд энд байгаа x-ийн оронд энэ доор байгаа тоог орлуулахыг хийлээд байгаа. Сумны үзүүрт байгаа тоог орлуулахыг хийлээд байгаа. Тэгэхээр Тэр үед болохоор бид нэр x гэсэн тэмдэглэгээ нөө лимит гэдгийг хайдаг. Яг хязгаар шилжих үедээ шүү. За тэгэхээр хязгаар шилжнэ гэдэг чинь энэ 5x гэж бодоч энэ 5x 2-ийн хооронд үндсэндээ үржих тэмдэг байгаа. Шууд 5x гэчих юм бол 5-ыг үржих x гэж давхар ойлгодог. Тэгэхээр зарим ном сурах хүч дээр үржихээр бичиж байгаа, зарим үе шууд нийлүүл бичиж чинь энэ бол ердөө л үржих тэмдэг байгаа гэж байна. Тэгэхээр 5-ыг үржих нь X-ийн оронд чи хэд байгаа лээ? X 2 уу? Оо тий 2 руу хязгаар шилжиж байгаа. Хасах нь 2. Артлын 2 болохоор ямар ч өсөхгүй буюу X-г учраас шууд хэвэндээ гарна гэсэн үг шүү дээ, тий? За тий тэнцүү. Инкер хэдний дөө? 8. Оо тий 1.8 уу? 1.8 буюу тэнцээр бол 8 л гарч гисэн шүү дээ. За. За энэ тэгэхээр энэ хязгаар функцээр болоход 8 байж гисэн үг тий. За мэдээж юм анханасаа хэлбэрхийг хэлж байгаа учраас юм байна. За одоо үүнийг өөрөлтгөөд баг зэрэг өөрчлөөд үзье. А энэ бодлого нь болохоор x-ээ болохгүй юм тий. А энд болохоор нөө x-ээ А хязгаар шилжих бодлого энэ x-ийн оронд тоо орлуулад тусам эцсийн дүндээ хэд гэсэн тоон дээр очих вэ гэсэн санаа байхгүй юу хязгаар гэдэг маань
Ямар ч тоо орлуулж болно гэж байна. Тий, тий. Ерхидээ тоо нэгийг орлууллаа, хоёрыг орлууллаа, гуйг орлууллаа ч юм уу. Иксээ тогтсон эцсийн дүндээ хид гэдэг тооро хязгааргүй өгөх үе гэсэн үг байхгүй юу? Тий, ерхидээ хязгаар гэдэг нь ийм санааг илэрхийлдэг. За одоо тэгвэл ийм бодлого аваад үзье. Сая энэ дээр шууд x орн би тоо орлуулсан тийм үү? Энэ дээр. Учир нь яагаад гэвэл хуваар нь 1 гэсэн ямар ч x-гүй тоо байгаа учраас би хязгаар шилжсэн. Өөрөөр хэлбэл энэ бодлогод бол ямар нэгэн садаа болох зүйл бол байсангүй гэсэн үг. За одоо баг зэрэг садаатай бодлого юм уу? Садаатай бодлого авах үзье л дээ. За x нь хас хоёрлоо тэмүүлэх үед за нав бодлого хийх үед юугаа тэмдэглэж байгаа бодлого. За одоо энэ байлаа гэж бодъё. За бодлого тэмдэглэчихвэ. Тэмдэглэлээ. За. За одоо тэгвэл шууд хязгаар шилжиж үзье. Тэр өмнөх жишээн дээр үтсэн тийм үү? Энгийн бодлогын хуваар буюу энэ доотлолд байгаа тоо нь ерөөсөй 0 байж болтгүй гэсэн юм үтсэн шүү дээ тийм үү? Алимыг хуваасан мөртөө гэж болох үү. За эхлээд хязгаар шилжиж үзье. Энэ дээдлэлд байгаа буюу хүртвэр нь болохоор ерөөхдөө асуудлын гол бол ер нь биштэй. Яг гол асуудал үүсгэдэг юм нь болохоор энэ энгийн бодлогын хуваар гэсэн зүйл байдаг. За тэгээд шууд хязгаар шилжих нь хэр энэ x-ийн оронд энд байгаа нөө сумны үдрт байгаа тоо буюу хас хоёрыг орлуулад үзье. Тэгэхээр ихэд болж байна. Хас хоёр дээр хоёрыг нэмэхээр тэгэхээр өө тийг болчих. Тэг болно шүү. Тий. Тэгэхээр эн чинь өөрөөр хэлбэл шууд хязгаар шилжиж болохгүй гэсэн санааг илэрхийлж байгаа. Ягаад гэвэл утгагүй байна. Тий. Тэгэхээр энэ үед бид нэр энэ байдлаас эвтээхэн салах хэрэгтэй буюу энэ нэг энэ зүйлээс энэ байдлаас гарах хэрэгтэй гэсэн үг л дээ. За тэгхийн тулд арга хэрэгтэй. Ямар арга хэрэгтэй бол чамд энэ хүртэр буюу дээдлэлд байгаа тоог нь энэ илэрхийллийг харахад чамд ямар нэгэн мэдэн чи харагдаж байна уу? Квадрат. Квадратын ялгуур квадратуудын ялгуурын том яа. Нэ 7 тамиг гэж үзчихсэн санаж байна уу? Аа тий. Аа тий, тэр чинь байхгүй даа. Тэгэхээр энийг яах вэ гэхээр энэ чинь энийг иймэрхүү байдлаар бичсэн. За жишээ нь 4 гэдэг чинь 2-ын квадрат гэдгийг болоод ер нь бол харна тийм үү? 2-ын квадрат гэж байна. За квадрат. Тэр нөхөний дунд сургуулийн чинь зүйл болохоор одоо энэ дээд сургууль болж байгаа хязгаар хязгаар дээр бас их хэрэг зарим үед бас хэрэгцээ болдог байна шүү дээ. За энгийн гутлаа одоо энэ чинь нөх томьёо болж шүү дээ тийм үү? За тэгэхээр энэ томьёогоор задлал ер нь юу бол задрахвал энэ томьёо санаж байна. Үгүй я хаатанд 2 АБ квадратын аа 4 АЦ гэлээ. Тэр арай биш байна. Чи нөгөө нэгдүгээр томьёо. За одоо би энэ дээр бичээ. За би энэ хэсэгт бичээ. Чи энэ томьёо яригадаг байхгүй юу? А-гийн квадратаас хасах нь Б-гийн квадрат гэсэн томьёо. Энэ болохоор яа задардаг ихэр А-аас хасах нь Б үржтдэг нь А дээр нэмхэн Б гэсэн. Ингээд задардаг. Аа тийм үү? За тий. Тэгвэл чи одоо энэ өөрөө задлаад үзье те. Эхлээд лимит нь бол байж гин тийм үү? Хязгаар шийдэг учраас байж гин. За лимит X нь хоёр хасах хоёроо тийм үү гэж хаад хүртвэрээ чи том ашиглаад задлаад үз те. Тэгээ хурагтчих юм шүү. Оо биш биш. За ер нь зөв шүү дээ. А тий. Тэг тэр эн чинь юу гэхээр x дээр нэмдэг хоёр болно тий. За хүртэр мэн юу болох юм? Зарим x-ээс хасах нь 2. Оо тий. x дээр нэмэх нь 2.
үр чинь x-с хасах нь үр чинь x-с хасах. Тэг. Ямар үед хасч хурааж очоо гэхээр энэ одоо энд харахад бол энэ хоёр хаалтны донд бол үржих тэмдэгл байгаа шүү дээ. Тэмдэг байхгүй нэг чинь үржих байгаа гэсэн үг тий. Тий. Одоо зөв үржих үед хурааж болตก. Тэгэхээр а донд нь хасах үйл байсан бол энийг бол хурааж болохгүй юм. Тэгэхээр хураахаар чинь энэ хоёр чимээ юу болчих вэ? Хураагдаад нэг болчихно гэсэн үг дээ. Тий. Тий. Тэр нөө манай хуварыг 0 болгоод исэн гол нөхөр буюу x дээр нөхөр хоёр чинь хураагдчих байгаа байхгүй юу? Мм. Одоо тэгэхээр манай илэрхийлэл нь асуудалгүй болж хувирах ёстой гэсэн үг. За, хуваар маань хураагч учраас энд нэг гэсэн тоо байгаа. Хөртөр дээр болохоор x-с хасах нь 2 гэсэн үг. Тэ. Өө тэг. Тэгэхээр одоо нөгөө хуваар маань нэг гэсэн тоо болчих учраас энд бол нөгөө хуваар тэг болно гэсэн асуудал ерөөсөй байхгүй болно гэсэн үг. Тэгэхээр хязгаар шилжихээр за нэг зүйл анхаараа. Зарим хүмүүс энэ лим гэдгийг нь хизээ хайж байгаа юм ерөөсөө огт утгагүй учрыг ойлгохгүй л бодоод байдаг. Тэгээ яг хязгаар шилжтэй л хайж байгаа шүү. Хязгаар шилжих буюу тэр x-ийн орон тоо орлуулах та тухайн x-ийг хайчиж байгаа. Тэгэхээр манай бодлого бол ийм болчих өөр юм дээ. Хасах 2-оос хасах нь 2. За тэнцүү. x-ийн болохоор хасах 2-оос 2-ийг хасаар тэг л болохгүй. За чи хоёр алим тэг үү зээлсэн гэж үү. Ахаад хоёрыг зээлчлээ. Тэгвэл чи огт өргөхгүй болно гэсэн үг үү? Гү. Дөрөв алим өө тэр чинь байхгүй. Тэгэхээр хасах хоёр гэдэг чинь үндсэндээ хоёрыг өртөө гэсэн үг. Ахаад хоёрыг зээлчлээ. Тэгэхээр чи буй дөрөв алимний өртөө буюу хасах дөрөв гарчихсан гэсэн үг үү? Тэгэхээр тийм. Тэгэхээр ямар тоог нэгт хуваахад тухайнтай өөрө гардаг буюу эцээрөө өөрө буюу эцээрөө хасах дөрөв. Оо хасах дөрөв байхгүй юу. Тэгэхээр энэ эрг сэрг тоог нэмж хасахтай болоод ингээд ерөөхдөө тедэн юуны өртөө нэмэх нь бол авлагатай гэж тооцчдаг. А хэрв хасах хоёр дээр нэмэх нь хоёр байсан бол чи хоёрын өртөө хоёрын авлагатай. Тэр чинь тэр хоёр чинь үр авлагч нэгний устгаад 0 гарцсан гэсэн үг тийм. Тэр энэ дараалын энэ функцээр болохоор хасах дөрөв гэсэн байжээ. Ойлгомжтой. За, иймэрхүү дараа. Ойлгомжтой. За, дахиад нэг жишээ явуулаад үзье. За одоо энийг бодоод үзье. За энийг би даагаад бодох гэж үз. Тэгээд шаардлагатай би тусламж үзүүлье.
За, болж байна уу? Харин. Них их тоотой одоо 7-2 гарч байна. Мөн үү? 7-14 гарах юм шиг байна да. Тий. Яа тэгэхээр 7-14. Учир нь юу гэхээр тэр x-ийн квадрат гэдэг чинь x-ийг үрчхийн x гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр энэ бодлого дээр нөх хуваар маань шууд нөх хоёр руу хязгаар шичгэр 0 болохгүй учраас шууд хязгаар шижиж болно гэсэн үг тийм үү? Тэгэхээр энэ бодлого бүр илүү хялбар байна гэсэн үг. Аа, хяз хуваар 0 болоод байгаа үед л жоохон асуудал үүсээд хял арга ашиглалтаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр бол хуваар нь 7 гарчлаа. Тэгвэл одоо хүртүр нь хэд вэ гэдгийг бодох асуудал шүү дээ, тий? Тэгэхээр 2-ын квадрат хэд вэ? 4. 4. 3-оор үржээ. 12 аа, 12. Оо, тэгээд 7-14 буюу 7-14 гэдэг чинь хэдийг хуваахан хэд вэ гэхээр 14-ийг хуваахан 7 гэсэн үг шүү дээ, тий? Нэг талаасаа. Тий, тэгээд яг би юу байна? За, чи юун дээр асуудал үүсгэсэн мэйн? Би шууд 3 квадрат шилжүүлээд 2-оор үржүүлчих. Оо, тий. Тэгэхээр чинь анхаарал сарилсан байх нь шүү дээ. Чиний энэ саяны хийсэн зүйлээс чинь би бол шууд тэгэнт дүгэнж байна. За, тэгэхээр энд юу ингэж бичлээ. Шууд хязгаар шилжлээ, тийм үү? Тэнцүү 2 гэсэн. X-ийн оронд баахан та орлуулад гэсэн. 1-ийг орлууллаа, 2-ыг орлууллаа, 3-ыг орлууллаа гэх мэтлээ яваад байхад эцсийн дүндээ 2 гэсэнд хоорол боломж өгөхөд байх нэ гэсэн санаа ахна. За, ийм байна. За, за одоо тэгээд дараач юм болгоор оръё. За, ер нь багсаас гэсэн ойлгож ер нь болох нь аа. Болж байна, болж байна. За, сайн байна. Гол нь чийл ойлгож байвал болж байгаа юм дэр шүү дээ. За. За, би дагаад чиний энэ өмнө ботсон бодлоготойгоо төстэй бодлогот. За, энэ бодлогыг бодох юм да. Харин нэг мөн үү? За, за яасан бэ? Хойд ярилцээ. За, эхлээд энтэй төстэй хэлээр задлсан байх хэвээр байна, тийм ч. За, эхний алхам үү шалгаад үтсэн. За, энэ дөрөвөөр тэмүүлж байгаа. Эхний алхам нь 4 квадрат. X квадратаас 4 гэдэг. Ээ, сайн байна. Ер нь эхний алхамаа зөв хийчих. За, хоёр дахь алхам нь яасан? Хоёр дахь алхам нь 4 x дэмдэн 4-ыг үржүүлдэг x-с асахын 4. Оо, сайн байна. За, юм зөв юм байна шүү дээ, тий? Хэрэг зөв хийсэн байна шүү дээ. За, 3 дугаар алхам нь яасан? Энд чинь x дээр нэмэхин 4 x-с асахын 4 гэсэн байгаа. Энд чинь x-с асахын 4. За, ингэ битсэн гэсэн үг үү? Тий. Одоо яасан бэлээ? Асууд нь хураагдсан. Оо, хураагдсан. Тэгэхээр манай бодлого маань ерөөхдөө нэг хуваар нэг үлдсэн шүү дээ, тийм үү?
хураагдахаар чинь. Энэ хураагдахаар нэг нь жижиг нэг нь та тавиад байдаг гэсэн санаж байна. Тийм тийм тийм. Тэгэхээр чинь ямар тоог нэгт хуваахад тухайн төв өөрө гардаг буюу манай бодлого бол ийм болоо хоёр чинь гэсэн үг байхгүй. Аа. Ийм хэлбэрхэн болгох юм байна шүү дээ. Тэр эцсийн хэлтгаар хэд вэ? Нэг. Икс ахаад нэг бодоод үз. Икс оронд дөрөг орлуулна шүү дээ. Аха. Тэ. Энэ x-ийн хооронд энэ дөрвийг орлуулсаар энэ хасах дөрв биш үү? Нэмэг дөрв юм биш. Оо, тэгэхээр хэд гинэ? 8. Оо, 8 байхгүй та. Тэгэхээр анхаарал. Тийм, энэ ахад анхаарал сарнисан байна. За, ийм ийм алдаа хэсэг бодлогоо дээрх аянда алга болдог. Надад бас тохиолдож байна зүйл. За. За нэг 10 минут завсарлаа дахиад хоёулаа хичээл өргөлдүүлээ дээ. За. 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 За энэ дэлгэсэн дээр тавьсан бичсэн байгаа бодлогыг үргэлжлүүлж байна. За, limit x нь 2 лөө тэмүүлэх үед x квадратаас хасах нь 1-ээс хасах нь 2-ыг болдог нь x квадрат хасах нь 5-ээс нэмэх нь 6 гэсэн. Энэ хязгаарыг бодж үзье. За, энэ дээр бодоход нэг тайлбар хийе дээ. За, тэтэрте тэмдэглэе үү. За. За. За тэгэхээр энэ хязгаарыг бодохын тулд эхлээд авчлаа. За энэ юм биш үү? За би бодгоо үчгүй системдүүлж нэг юм дээр дутуу өчтчихвээ. Тэр үчир. За за шалгаад үзье. Тэгэхээр зөв юм байна, зөв юм байна. Хязгаар шилжэхээр нөө хуваар чинь 0 болж гинүү гэдэг асуудлыг л үзье шүү дээ, тэ? Нөө хуваар минь тэг болж байвал бид ямар нэг арга хэрэглэх ёстой гэсэн үг. За тэгвэл одоо тусцсан шалгаад үзье. Тэгэд энэ 2-ын квадрат гэдэг чинь 4 гэсэн үг тийм. За тэр үчир. Тийм. За. За чи энд хуваард энэ 2 гэсэн тоог орлуулад хэд гарч ийм шалгаад гацаа тийм. За, хуваар нь хэд гарч байна? За, 5 үрчин 2 гэхээр 60 болж байна. Нэмдэг нь 6 болно да. За, тэгээ энэ 4 гэдэг чинь өмнө тэмдэггүй байх гэдэг чинь нэмэг 4 байна. Хасах юм уу? Тий, нэмэг 4. Тэгэхээр нэмэг 4, нэмэг 6 нийлэхээр нэмэг 10 болно да. 10-аас хасна 10 боيو тэнцүү. Хм. Кик гэсэн
нөгөө хуваар мэ 0 гэсэн асуудал үүсгээд нь штэ. Тэгэхээр бид нар шууд хязгаар шилжиж бол болохгүй гэсэн үг. Тэгэхээр арга хэрэглэх. Тэ. За иймэрхүү төрлийн бодлого бодохтой ингэж боддог. За анхаарлаа хандуулчаарай. Иймэрхүү квадрат, иймэрхүү хязгаар, функц хязгаар үйл. За энийг тэнцвэр 0 гэж яваад тэгтээ тэнцвүүлээд бодох юм. Эхний. Тэгэхээр 0-тэй тэнцвүүлэхээр энэ маань квадрат тэгштгэл буюу дунд сургуул үздэг юм тэгштгэл болоо хувирчихж байгаа юм л та. За хэрэв санаж байвал нэг диск x 1 2 гэж боддог байсан. Аха. Тий. Тэгэхээр эндээс a гэсэн коэффициент нь болохоор a тий. Энийн өмнөх тоо санаж байна. За энийн өмнө тоо байхгүй нэг тийч 1 гэсэн тоо байна гэсэн үг. Энийн өмнөөс 1 гэсэн тоо байна. За. Тэгэхээр a-гийн ч оронд болохоор 1 байна гэсэн үг. b-гийн ч оронд хасах 2 хасах 1 байна гэсэн үг. Хасах 1 c-гийн оронд хасах 2 гэсэн илэрхийл. Ийм утгаарч байгаа. За тийм гутлаа дискриминант гэдэг бийдик олдог штэ. D тийм үү? B-гийн квадратаас тийм. B-квадрат 4 ац. Хасах нь 4 ац. Тийм тийм. За одоо энд томын дээр орлуулсан штэ. Тэр B-гийн ч оронд хасах 1 байна тий. Тэгэхээр хасах 1-ийн квадрат квадрат хасах нь 4-ийг үрчих нь а гэж оронд 1 байна. 1 үрчих нь үрчих нь хасах 2 бит гэсэн утга юм байна. За тэгэхээр хасах 1-ийн чинь квадрат гэдэг чинь юу гэсэн юм бэ гэхээр хасах 1-ийг хасах 1-ээр үрчүүлнэ л гэсэн үг. Тэгэхээр 1 болж хувирна да. Нэмэх 1. Аа. За хасах нь артлах нь юу гэхээр нэмэх болох юм. Тий, нэмэх нь нэмэх нь 8 болчихжин тий. Тэнцүү 9. За, дискриминант бол 8 9 гэсэн тоо болчлаа. Одоо ингээд утлаа хоёр шийдэл олддук. За, x 1 2 гэд боддук тий. Тэнцүү 1 2. Тэгээ энийг ямар томьёогоор бодоод байсан гэхээр хасах бие дээр нэмэх нь нэмж хасах нь нэмж хасах гэдэг нь хоёр үлдээ зэрэг хийчихэж байгаа юм л да. Язгуур дор D хуваадаг нь 2 а гэсэн томьёогоор боддог тийм. Ингээд бодохоор B-ийн чи оронд юу юм бэ гэхээр B-ийн оронд юу гэхээр манад хасах нэг байгаа шүү дээ энд. Тэгэхээр хасах B гэдэг чинь энэ хасах нэгийг чинь эсрэг тэмдэгтэй болно гэхээр нэмэх нэг болоод үрчсэг. Тэгээд нэмж хасдаг нь язгуур дор D гэдэг чинь юу гэхээр язгуур дор D-ийн оронд 9 байгаа учраас язгуур дор 9 гэсэн үг. Хоёрыг A-ийн оронд хийдэм бэхээр энд нэг байгаа шүү дээ. Тэгэхээр 2A гэдэг чинь юу юм бэ гэхээр 2-ыг үрчих нэг буюу тэнцүү 2 болчихж байгаа. Эндээс манай бодлого бол үндсэндээ 2 салчиж байгаа юм л да. Ингээ 2 салчиж байгаа. За юу ч 2 салчиж гэхээр 9-ээс ялгаа хийдэг байх хүлээ. 3. Оо тийм үл нэгээс хасан 3. Эхний эцэнд хуваах нь 2. Тэгэхээр нэгээс 3 хасна гэдэг чинь хас 2 болно та. Тэгээ хас 2-ыг 2 тоохоор чи хасах 1 гэсэн хариу болчихж байгаа. Нөгөө тийм болохоор 1 дээр нэмэх нь 3 хуваах нь 2 гэсэн болчихоо. Тэгэхээр чи 1 дээр 3 нэмэхээр 4 4-ийг хуваадаг нь 2 гээд 2 гэсэн хариу гарч байна. 2 л бол. Тий. За ингийн гутлаа энийг зүйл анхаарах хэрэгтэй. Бид нэр энэ тэгш тэгдэг бодоод байгаа шүү дээ. Энийг бодоод байгаа тий.
За энэ минь хоёр шидэ осны тусламжтайгаар яа заадаг гэхээр энд хасах нэг гэсэн утга олцсон байна да энэ хасах нэг тийм үү. За тэгвэл энэ хасах нэг минь ийм бол. Хасах нэгийн чи эсрэг тэмдэг гэдэг бол нэмэх нэг болно да. Энийг үрчин X дээр нэмэх нэг болчихно. Энд 2 маань ямар тэмдэгтэй вэ? Нэмэх 2 байна да. Нэмэх тэмдэгтэй. Тэгвэл хаалтан дотор бичигдэхдээ X-с хасах нь 2 болж хувирна. Тийм. Тэмдэгтэй бичдэг гэж ойлгоцод болно. За тэгэхээр манай энэ нөө энэ илэрхийлэлийг би ингээд задлах чадж байгаа байхгүй. Ингээч болгочихлоо гэсэн. Яга тэгтээ тэнцүүлж байгаа гэж энэ бол зүгээр нэг ондоо шалбар байдлаар бодох гэсэн зүгээр арга байна. За чи энийг нэг тэмдэглээд авчих. Гэтэ энэ энэ тал нь бас сохлох шаардлага байхгүй тийм үү? Би ч юм уу ойлгох гал нэг юм ерх юм хийхэд бай. За. Чэд авчлаа. За авцгаа. За тэгвэл чи одоо сая бид нар яасан ихэр зөвхөн хүртэр буюу дэтла ботсон шүү дээ. Одоо энэ энийг л бот сая ботсон тий. Аа. Тэгвэл чи яг төстэй хөдлөөр одоо яах ёстой гэхээр энэ хуурт байгаагаа яг саяных төлөвлөөр нөө дискриминант болоод яг хоёр шийдэл ороод ингэж нэг биччихсэн тий. Ижлэхээр гарч шít. За юу гэж гарч ирсэн? Тэг. За X-с хасах. X дээр нөх нэг X. X-с хасах нь 2 X дээр нөх нэг. За нэг нь ингэх юм шít одоо. Энийг задлахаар X-с хасах нь 2. Сая чи бид нэр юу задарлаа? X-с хасах 2-ыг үчин. X дээр нөх нэг байлаа. Тий. Тэг задарсан тий. Хүртүрээ сая задлахад юм болсон да. Тэ. X-с хасан 2-ыг үрчин. X дээр нэмэх нэг болсон тий. Нэг болсон аа. Сая ихний нөө миний жишээ авч боддөг чинь. За дараа чи хуурайж бодоход ийм гарч ирсэн байх хэвээр байна да. X-с хасан 2-ыг үрчин. X-с хасан 3 гэж гарч ирэх хэвээр байна. За, доодлын тэр хуур дээр чинь A-гийн оронд хід байна. Хойд. А гэдэг чинь үс юм гэхээр энэ x квадратын өмнөх коэффициентийг хэлээд байгаа байхгүй юу? Энд чинь нэг байна гэсэн үг байхгүй юу? Тоо байхгүй бол нэг л гэж ойлгоно. Тэгээ а чинь нэг юм байна. Б чи дөө. Аа. Хасах та байх нь шүү дээ. C-ийн чи оронд нэмэх 6 байна гэсэн үг байхгүй юу? Тийм. Тийм тийм. Тгийж бодоо чи энийг нэг энэ томьёонд орлуулад бодоо захтай. Энэ том. 49 гараад. За, B-ийн квадрат гэдэг чинь 25.
25-аас хасах нь энэ чинь нөө энд ягаад нэмэх тийм нэмэх 8 болсон гэхээрээ энэ чинь нөө хасах юм нэмэх болчихоо штэ 4-2 а энэ дээр 6 мэн нэмэх тэмдэгтэй учраас 6 мэн нэмэх тэмдэгтэй учраас 25-аас хасах 24 болчих өөрөх хэвээр байхгүй тэгэхээр дискриминант чинь 1 гэсэн утга гарч ирэх байхгүй 1 тийм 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 тэгэхээр хасах бэ дээр нэмч хасах нь дээ гэдэг чи юу гэхээр 5 дээр нэмч хасах нь 1 хуваах нь 2 гэсэн юм болчих жоохгүй. Тэгэхээр 5 дээр нэг юм хэр чинь 6 2 хуваахаар чинь 3 нэмэх 3 гар чинь нөгөөх нь 5-аас хасах нь 1 гэдэг чинь 4 2 хуваалахар 2. Нэмэх 2 тий нэмэх 2 гар чинь гэдэг чинь энд болохоор тий нэм хоёр гарч ирэхээр эн чинь юу болох вэ стэ? Хасах болж хоёр нь штэ тий. Эн чинь бас хасах болно штэ. Нэмэх 3 гэхэр чинь. Тийм ээ нөө. Тий, эн чинь хас 2 болно. Эсрэг эн чинь хасах 3 болох байхгүй. Одоо эндээс харахад нөө нэг хязгаарт шилжилтийн 0 болгоод байсан юм байна да. Одоо чи энд харахад бол энэ нөө нэг хоёрыг орлуулхад 0 болгоод байсан штэ. Эний идэгцээ харж байна. Нөх хуур минь 0 очиод байгаа шүү дээ. Тэгээ тэр зүйл маань энд ирэхээрээ энэ асуудлын гол нь 0 болгоод байгаа нөхөр чинь байхгүй. Ингээ хураага ичиж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энд яаж үчих хэвээр нөхөрээ? Нөөний лимит гэдгээ ашиглаад чинь гэсэн үг байхгүй. Лимит нимх нэг бол цоор нь те. За. Хуур маань. За. Исэс хасан бор боч хурч гэсэн. Одоо энгийн гол чинь энэ хоёр маань энд хураагдсан санаа гэдэг ашиглах юм бол лимит ирдэл юм болоо гэж хэлсэн байхгүй. Одоо нөө нэг хоёр хязгаар шилжчихэд бол энэ манай бодлого бол нөө хуваар 0 болно гэсэн асуудал юу гэсэн байхгүй болчихж байгаа юм. Хэлбэрчилсэн учраас. Тэгэхээр манай бодлого бол юу гэсэн юм бэ гэхээр хуваар маань 2-оос хасах нь 3 болоод 2 ч гэсэн үг. Хүртэр маань 2 дээр нэмэх нь 1 болоод 2 ч гэсэн үг. Тэр ицээр чинь хуваар чинь 3 гарч ирнэ. Хуваар минь хэд гарч ичнэ? 2-оос 3. 2-оос 3-ыг хасахаар хасах нэг гэсэн үг. Ягаад тийм хасах нэг? Бага тооноос их хасахтай. Жишээ нь чи 2 юмны авлагатай 3 юмны өртөө байлаа гэвэл чи авлагаа тэр 2-3-ыхаа зарцуулаа гэхээр нэгийн дутуу буюу нэг үлдэгдэлтэй өртөө гэсэн үгэд. Тэр саа. Тэгэхээр энэ хязгаар нь бол эцсийн хязгаар бол хасах 3 гэсэн илэр. Энэ дараагийн хязгаар бол хасах 3 байж гээ гэсэн үг байна дээ. За ийм юм байна. За энэ жишээ хчид авчих та. За яг энэ төстэй бодлогоо та бодоод үз. За.
За энэ илэрхийл. Ерхидээ зарчмын үед бол саяныхтай төстэй байдлаар бодогдно. За нэг 5 минутын дотор бодох юм да. За. Ясан бодчулж байна. Яг саяныхтай төстэй байдлаар 0-тэ тэнцүүлж хаад А, Б, С коэффициент олоод дискриминанттай тооцоод Б-с нь язгуул гарахгүй л яах вэ? Язгуул аль нь гарахгүй юм чи? Дискриминантаас язгуул гарах ёстой да. Жишээ нь ихних чи вэ? Дискриминант нийт вэ? Тэгээ хүртвэрээс нь 9-с хасах нь 8 гэдэг чинь дээдлэр хэсгийн дискриминант 1 юм биш үү? Нэгээс язгуур 1 гарна. Ого. Аа, хуваарийн чи язгуур бол 4-ийн квадрат чи 16. 16-аас 12 хасах чинь 4 гэсэн үг. 4-өөс чи язгуур 2 гарна. Хоёулын гасны язгуур гарч байгаа юм. Мин дискриминант ямар тохиолдолд нэмэх ямар тохиолдолд хасах вэ хөө д б квадрат дээр нэмэх 4 а ц хасах нь 4 а ц гэхээр тэр юм байгаа чинь нэ штэ ямар үед нэмэх болчих хөөр хөөр энэ ц сул гишүүн биш штэ x гүй чин өмнө хасах тэмдэгтэй үед нэмэх болчих хоёроод байгаа энэ тэмдэг нь энэ нэмэгтэй байгаа үед болохоор хасахаараа бодогдоод байгаа ойлгомжтой. Аа. Тий. Тэгэхээр энэ хоёрын хоёулаа нэм тэмдэгтэй учраас аа за. Хоёулаа хасагдчихгүй тий. Алдар дөрөв ингээд одоо солонгост байдаг уу? Тий. За, ажилддаг уу? Сурддаг уу? Би бэлтэлд сурт. Аха, зөв зөв. Тэгэд ийм байгаа юм л да. Одоо энэ Монголын дээд боловсрол ч юм уу, миний ингээд би дээд сургуулийн оюутнуудын хичээл орж яхад яадаг гэхээр утга учир нь мэддэхгүй хүнд юм бодоод байдаг, бодоод байдаг. Тэрнийхээ юу болоод байгаа гэж учрыг ойлгохгүй. Тэгээ нэг би даалт хийж хүчээр хуулсан маягтай. Тэгээ миний зөвөр баримтлалын зарчим зөвөр ерөөхдөө хүн байгаа төвчнээсээ агчиж, жанхан ч гэсэн агчилээ үл энэ бол амжилттай байхгүй. Тэгэд чиний үзүүлэхэд бол яг тэр мэрэгжлийнхаа дагуу мэрэгжлийн хичээдээ маш чанартай суралцсан. За математик бол чиний хувьд бол нэг тийм мэрэгжлийн биш хичээл учраас яг хоо ерөөхдөө ойлгоод явж болно. Гэтэ мэрэгжлийн хичээдээ илүү сайн ойлгороо л зөвлөгөө өгөх хэрэгтэй. За. Ясан бодцолж байна. Тий. Эхний шийдний юу гэж гарч байна? Нэмэх 1, үшээ хас нэмэх 1, нэмэх 2 гэсэн 2 хариу гарч байна. Тий. Тийм байна тий. Нэмэх 1, нэмэх 2 гэсэн 2 шийднэ. За дараачийнх хоёрын шийдэг очиад уу?
3-1 гэсэн арай өсч байна. Оо сайн байна. 3-1. Тэгэхээр одоо чи өөр бодлого боцлоо гэсэн үг байхгүй юу? За ихийн бодлого байна. Эхнийх чинь ингээд лимит өчлөө. За эхнийх чинь юу юу гэж гарч ирсэн гэлээ. Эхний хүртэр чинь 2 шийдэн. Нэмэх 1, нэмэх 2 тийм үү? А тэгээ нэмэх 1 гэж гарч иж гинэ гэдэг чинь эсэргээрээ буюу x-с хасах 1 гэж үчигдэнэ. Нэмэх 2 чинь x-с хасах нь 2 гэж үчигдэнэ гэсэн үг. За. Хуурч чинь болохоор нэмэх 1, нэмэх 3 гэж олдож байгаа гэсэн штэ. Тэгэхээр x-с хасах нь 1 өрчих нь x-с хасах нь 3. За одоо ингээд бас хураагаад өмнөх бодлого руу хэвчээс нэг нь хураагч чинь тийм үү? 0 болгоод байгаа хуурийг 0 болгоод байгаа нөхөр чинь наач юм байхгүй юу? Энэ хоёр чинь хураагч гэвэл асуудалгүй биш болчихно гэсэн. Манай бодлогыг бол өрчихөн ихэр. За энэ цааш бол чи өөрөө бичлэг ураг гүйцээ хийж чадах аа. Хүртэр мэн x-с хасан 2 хуваад гэнэ. x-с хасан 3 гэсэн хэрэгтэй. Одоо тэр хуваар маань 0 болно гэсэн асуудал байхгүй ч шууд хязгаарч шилжиж болно гэсэн үг. Тэгэхээр x-ийн хоор нийт тавхаар хүртэр буюу дээдл нь хасах 1, хасах 1 хасах 2. Тэгэхээр хасах 2. Тэгээ хасах 1 хасах 2 гэсэн харагч. Тэгээд 2-ыг хасах 1. Тийм. Тэгэхээр энэ хоёр чинь хоёулаа хасах тэмдэгтэй байна гэвэл нэг зүйлийг анхаарч бай. Энэ хоёр тоог хуваахдаа аль нэг нь хасах байх юм бол аль нэг нь хүртэр болон хуваарийн аль нэг нь хасах байхаа үед болохоор эцээр рүү хасахтаа гарна. Хоёулаа хасах, хоёулаа нэмэх үед эцээр рүү нэмэх гардаг гэж ойлгоцгоо шүү дээ. Хүртэр хоёрын тэмдэг адилхан үед нэмэх гарна. Буюу эцээр рүү 2-1 тэнцүү 0.5 гэсэн хязгаартай байна гэсэн үг байхгүй. А чи тэр нөө ихэндээ нөө нэг x f(1) гихмичлэнгээд утга орлуулад байсан шүү дээ. Яг энэ функц дээр 1 2-ыг орлуулна гэвэл маш төвөгтэй. Яг ямар тоо руу шилжээд байгааг нь мэдэхгүй. Тэгэхээр иймэрхүү төрөл төр энэ хялбарчлах аргаар бодохоор тухайн бодлого бол маш хялбархан хариу гаргаад ирдэг юм. 0.5 гэсэн. За. За одоо нэг бодгоо арай жоохон хүндрүүлээ. За. What did you say? Huh? What did you say? Salary. Salary? Yes. Have money? Yes. How much? I have money. How much? Salary.
You come back. No. Finish. It's the finish 12 o'clock. Milk. Okay. Okay. За энэ бодлоо авчихъя. За x нэг рүү тэмүүлэх үед хязгаар. За хуваах нь нэгээс хасан x-ийг хуваах нь язгууртаар 2-оос хасан x-ээс нэмэх нь x. За ийм бодлого бодохдоо шууд мэдээж хязгаар шийдэж үзнэ. X-ийн оронд нэг нөх хуваарч нь тэг болж гэнэ гэдэг их хэрэгтэй. Тэгэхээр хязгаар шийдэхээр 2-оос хасах нэг. Язгууртаар 2-оос хасах нэг гэдэг чинь нэг болно да. Язгууртаар нэг. Нэгээс язгуур. Нэг. Нэг. Тэгээ энэ хасах юм биш үү би нэгээс язгуур тэг гэсэн. Нэгээс язгуур нэг л гарна. Тэгээс язгуур тэг. Тэгэхээр нэгээс нэг ясаар эн чинь 0 гэсэн утгагүй илэрхийл гарч ирдэ шүү дээ хуваар мэн. За тийм. Тэгвэл одоо энэ аргаас яаж энэ байдлаас яаж сэргийлдэг гэхэд ингэтэй. Жишээ нь зүгээр нэг юм бодгоод үзье. За би ойлгомжтой болох үднээс нэг юм бодгоод үзье л дээ. За 4-2 гэдэг чинь 2-4 гэдэг чинь хэд гэсэн үг вэ? 4-ийг 2 дахаар 2. 2. За тэгвэл би 2 гэдэг чинь бол нэг талаас 4-2 юм байна. Тэгвэл энэ 2 тоогоо би хоёулынгийн 3 гэсэн энэ 2-4 гэсэн тоогоо хүртэр хуваарийн нэг ижил тоогоор өрчүүлээ. Жишээ нь би хоёулынгийн 3-аар өрчүүлчихье л дээ. Тэгэхээр 6 болох юм. А тэгэхээр хоёулын хүртэр хуваар тос бүрийн би 3-аар өрчүүлж байгаа хгүй юу? Тэгэхээр 6.12 болж хуваарж байгаач. Тий. Тэгэхсэн чи энэ хариу чинь үзье. 6.12 гэдэг чинь үсэн гэхээр бас л адилхан 2 байгаа сте. Мөн үү? Тий. За тий. Тэгэхээр эндээс харахад бол хүртэр энгийн бутрагын хүртэр хуваар 2-ыг яг ижил тоогоор өрчүүлж болдог. Цэр айлхан гэдэг нь сая одоо энэ жишээн дээр бол харагдчих байна тий. За тэгэхээр энэ аргыг бол ашигладаг. За тэгэхээр одоо энэ шууд хязгаар шилжчихэд энэ нэг 0 гэсэн зүйл болоод байгаа учраас нэг ийм зүйлийг бичиж байгаа. За анхаарлаа хандуулж байгаа. Энэ илэрхийллийн энэний хосмог гэсэн нэг юм яриад байгаа. И хосмог то. Хосмог то гэж ярьдаг. Энэ x-тэй бодож x-ийн оронд ямар нэгэн тоо тавихад энэ бол адилхан зүгээр тоол болж хуурна да. X-ийн оронд ямар нэгэн тоо тавихад энэ бол зүгээр тоо болно. Тэгэхээр энэний хосмог то гэхээр яа гэвэл ердөө тоо. Энэ хоёрын хооронд нь бас тоо гарна. Гэхдээ энэний хосмог гэвэл яг голд нь нэмэх тэмдгийн эсрэгийн солихыг нь хосмог тоо гэж хэлдэг юм. Тэгвэл язгуурдаар 2-оос хасах x-с хасах нэгийн хосмог нь болохоор язгуурдаар 2-оос хасах x-с нэмэх нэг юм байна гэсэн үг. Тэгэхээр иймэрхүү төрлийн язгууртай ч юм уу шууд аль нэгэн шууд хязгаар шилжчихэд ийм 0 болоод байгаа язгууртай илэрхийлдэг бодохтой. Язгуурын хосмогоор нь үржүүлчихдэг байна. Үржүүлээд хуваачна. За энийг зүйл анхаар. За жишээ нь 2-4 гэхэд би хүртэр хоёр хоёрыг хоёулынгийн энэ тоогоор үржүүлсэн гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгвэл энэ бодлогыг бодохдоо яг төстэй байдлаар энийг би хаалтанд хийчихье.
Энийг сөг, энийг үрчгэн. Энийг сөг. Энийг чи авсмаг хэрэг нэмэх гэсэн тий. Тэгэхээр яг энэ хосгоор үржүүлж хүртэр 2-2-ыг яг ижил тоогоор үржүүл гэдэг анхаарах хэрэгтэй. Ийм болчихно доо. За энэ дээр сарахад бол за энийг харахад нэг юм зүйл ажиглахдах хэвээр. Энийг А гэж тооцох юм бол энийг А, энийг Б гэж тооцох юм бол жаагаас асах юм бэ. Эн чинь бас А байгаа хэвээр. Тэ. Аа сасах юм бэ. Үрчхэн А дээр нэмэх юм бэ гэсэн юм болж байгаа. Эн чинь бас нэг чинь бас Б юм чинь. Энэ бас Б гэсэн үг шүү дээ. Дээ тэгэхээр эн чинь манайх томьёо болчихлоо. Би томьёо болчих гэсэн үг тий. Тэн чинь бол задарч ин хэр нүг А-гийн квадратаас сасах юм Б-гийн квадрат тийм үү? Тэ. Энэ гэсэн үг. Тэгэхээр манай болох бодлого маань юу болж хойрхов гэхээр өөр хэлбэл язгуур доор лимит яах гэж ингэж томьёо болгож хувиргаж байгаа гэхээр ердөө хосгоор нүржүүлж байгаа гэхээр энэ байдлаас сэргийлэхин тулд буюу энэ томьёо ашиглах гэж энийгэр үржүүлсэн байхгүй да. Тэгэхээр энэ чинь язгуур доор 2-оос хасах x-ийн хасах x-ийн квадрат хасах нэг ин квадрат удаа 2 ч гэсэн. За хүртвэр мэн хэвэнтэй байна. Энэ гэсэн үг. Тэр одоо энэ мэн юм хэр энд тоо байхгүй болооч шүү дээ. Язгуур бол хамгийн багадаа 2 зэрэг язгуур гэж байгаа. Энд тоо байхгүй байна гэдэг чинь 2 зэрэг язгуур гэсэн. 2-оос дээш зэргийг заавал урд нь бичдэг. Жишээ нь 3 зэрэг язгуур доор гээд байх юм бол заавал 3-д бичих ёстой. 4 зэрэг язгуур бол заавал 4-ийн тоо бичиад энд нь язгуур гэвчтэй жаа. Энэ язгуур дээр өмнө тоо байхгүй бол энэ автоматар 2 зэрэг язгуур гэдгийг ойлгох хэрэгтэй шүү. Одоо чинь тоо байхгүй наа да. Энэ язгуурын өмнө тэгвэл автоматар 2 зэрэг язгуур бий квадрат язгуур гэж ойлгоод байгаа. За эндээс харахад энэ юу болчих вэ гэхээр за лимит мэн байна уу? Байна уу? Яасан сонсогдохгүй байна уу? Ярен тасцлаад байна уу? Тасцлаад чинь. За яаж байгаа юм бол энэ ч үү. Тэ. Энэ хоёрын язгуур доор хоёрын юу тоо байхгүй болохгүй байна гэсэн. Оо тийм өмнө энэ одоо жишээ нь энэ язгуурыг хараад за би энэ дээр тодруулъя. Энэ язгуурын өмнө тоо байхгүй юм бол энэ автоматар 2 зэрэг язгуур гэж ойлгоод дээ. Квадрат язгуур. Аа 2-оос энэ дээр 2-оос дээш зэрэг язгуур байх юм бол дандаа тэр тухайн тоог нь бичнэ. Өмнө жижиг 3-ын тоо хол 3 зэрэг язгуур, 4 байх хол 4 зэрэг язгуур гэх мэтлэн ойлгодог. Тэгэхээр одоо эндээс сарагд энд 2-ын тоо байгаа гэж байна шүү дээ, тийм үү? 2-ын тоог бичдэггүй тийм. Аа 4 багцсан байдаг. Тэгээ энд 2 адилхан квадрат учраас энэ 2 зэрэг нь адилхан байгаад энд язгуураас чөлөөлөгддөг гэж ойлгож байгаа. Тэгэхээр эн чинь юу гэсэн үгээр язгуураас чөлөөлөгдөж байгаа. Тэгэхээр 2-оос хасах өө тийг хасах нэгийн квадрат чинь нэг учраас хасах нэг болно да. Тэгээ одоо энэ зүйл маань хүртэр бол хэвэнд явах юм шүү дээ. Гол нь асуудал болгоод байгаа хуваар дээрээ л ажиллаад явчих нь. За тэгэхээр эн чинь 2-оос хасах нэг гэдэг чинь болж хуурах уу? Ийм чинь нэг болж хуурна да. Эх
Ярен дасалтж ийн юу гэсэн бэ? За жишээ нь энэ илэрхийл маань хоёроос асах нэг гэдэг чинь нэг болно да. Нэгээс асах x болж хувирч байгаа. За энэ яг хичээлийн төгсөлд яа яриа тасалдаад байна. За энэ юм болчихно гэсэн. Тэгэхээр нэгээс асах x болчихно шүү дээ. Энэ чи илэр хоёроос нэг асчихар чинь. Ийм болчихж байгаа байхгүй юу? Тийм гол одоо энэ хоёр чинь адилхан илэрхийл байгаа учраас энэ хоёр чинь хуваагдаад хураагдлаа. Тэр манай илэрхийл мэн. Энэ боллоо. Түр ийм илэрхийл болоо хуурчихж байгаа байхгүй юу? Хязгааруулаад. За ингийн гутлч нөө хуваар маань 1 0 болоод байгаа асуудлаас бүрэн ангиж ирсэн учраас одоо x-ийн хооронд 1 гэсэн утгаар орлуулах буюу хязгаар шилжчих гэсэн үг. Тэгэхээр хоёроос хасах 1 гэдэг чинь 1 язгуур авлаа. 1-ээс язгуур 1 гарч ирнэ. 1-ийн нэмэлт хэр чинь 0 2 болоод 2 наа гэсэн үг. Ингээр энэ дараа энэ функц хязгаар болохоор 2 байж ээ гэсэн үг үү. Нэг яаж гисэн бэ? А 2-оос 1 гэсэн нэг. Нэгээс язгуур 1 гараад. За тэгэхээр чи одоо энэ яг төстэй бодлого дэлгэцэн дээр бичээ. За заавал энд маань x байх алуугүй шүү дээ тийм үү. За энэ a-с нь тэгрүү тэмүүлчих гэж тооцъё. За энд нь a шин байна. Нөгөөх нь. Чам дэг нь бас жоохон хичээлдүүл их нөөц болцоо бас харагдчих шүү дээ. Сайн амархан ойлгож байна, ер нь их боломж байна. За ийм илэрхийлэл энэ ааа хязгаар. За тэгэхээр энэ бол дээр доор байсан ч гэсэн яг альнийх нь хосмог авах үхээр мэдээж дээр язгууртайгийн хосмог шүү дээ тийм үү? Хосмог гэхээр яаж байгаа вэ? Голынх нь тэнд эсрэгээр нь сольчиход байгаа. Тэр одоо яг чи энэ дэр бол за энд ашигласан санааг л ашиглаад бодно гэсэн үг л ахна л дээ энэ дэдлийн бодлого тер. За энийг нэг бий дагаад бодох ёо.
Язгуураас чөлөөллөд яаж бодох вэ? За, за одоо бодсноо сайн хянж гараа. За, тэгэхээр эхний эцэнд бол энэ хин дэвчгэлээ. Энэ чи хосмог гэхэл ердөө энэ хасхыг нэмэх болгосноо чи. За тий, ингээ өчлөө. Энийг үчи ийм болох ёстой да. Ийм болсноо. Тэн. За тий. Тэн. А ийм болдоо гэж. За тэгэхээр эндээс харахад аль нь томьёо болж байгаа те хүртэр үү хуваар үү? Хүртэр. Оо хүртэр нь томьёо болчихж байгаа. Тэгэхээр чинь юу гэхээр одоо болоод би чам өмнө энэ томьёог тайлбарц учраас миний квадрат модрат болж ин гэдэгтэй энэ дэт энтэй адих юм бол дэлгэрэнгүй тайлбарлах бараг шаардлагагүй гэсэн. Учир нь чи асуудлын голыг ойлгож байгаа учраас шууд язгуураас чөлөөлөх чиж болно гэсэн шттэ. Тэгэхээр дээдлэгч язгуураас чөлөөлөх тиймд бол юу болох хэвээр вэ гэхээр x дээдлэгч нь h хасах нь x болох хэвээр. x тийм биз? а хасах нь x. За тий. Хуваарч бол хэвэндэ яжих хэвээр байхгүй юу? Хуваарч. Хуур бол юм байх гэсэн. Тэгэхээр эндээс яг энэ хасхийгс нэм хийгс хоёр чи хоорондоо устаад байхгүй болчих гэсэн үг байхгүй. Нөө нэг өрөө дараад байхгүй болж байгаа ялгаа байхгүй. Тэр манай бодлого юу болчих юм хэр? Энэ бол хасхийгс нэм x чи нэм хийгс тийг устаад байхгүй зүгээр x аш үлдэнэ гэсэн үг байхгүй юу? Ойлгомжтой яа. Аа. Тэр одоо энэ хоёр аш чинь хоорондоо хураагдана гэсэн үг шүү дээ. Аха. Тэгэхээр энэ аш хураагдана гэдэг чинь нэгийн тоо үлдэнэ гэсэн үг. Энд бас нэг. За хуваарийн нэг бол нэгэр үжилэхээр асуудал болохгүй. Тэр юу гэсэн хэр одоо энэ аш чинь тэгрүү тэмүүлж байгаа шүү дээ. Тэр эн чинь аш нь тэгрүү тэмүүлэхэд тэг болчихно шүү дээ. X дээр нэмэх нь тэг гэдэг чинь X. Тэг язгуур дээр X. Үл болно да. Тэр энэ болгоо эцсийн хариу болохоор 1-ийг хуваах нь тий. 2-ыг үрчих нь язгуур доор x гэсэн үг хэл гарч байгаа гэсэн үг. X гэдэг нь язгуураас гарах боломжгүй байхгүй юу? Яагаад вэ гэхээр яг хэд ивэ гэсэн тоо нь мэддэхгүй учраас ийм байдал хүрээ зогсно гэсэн үг. Хад онцтой. Язгуур доор x тэр нөх язгуур доор x хэрэг имхээр 2 язгуур доор x. За. Тий ийм болж байгаа. За. Язгуур доор x дээр язгуур доор x. Ингээс чинь тий. Нэг алим дээр нэмэх нь нэг алим гэдэг чинь хоёр алим болж байгаа юм байна. X дээр нэмэхээр нөө аас чинь өөрөө тэг байгаа шүү дээ. Тэгэхээр чинь аш нь аш нь x болж байгаа. Аш нь тэг рүү тэмүүлж байгаа байхгүй юу? Энэ хардай тэг байгаа шүү дээ. Тэгээ тэг гэдэг чинь энэ язгуур доор байгаа аш чинь тэг гэсэн үг байхгүй юу? X дээр тгий нэмэр гэдэг чи X өөрөө юу сте. 0-ыг нэмнэ гэдэг чи нэгтээс эсвэл штэ. Тэгэхээр ялгуур доор X үлдэн. Тэгэд ялгуур доор X артлих чи ялгуур доор X байгаа штэ. Хооронд нэмэхээр 2 ялгуур доор X гэсэн юм гарч байгаа байхгүй. За. За тэгэхээр юм бэ. За зарим нэг зүйлийг ойлгоогүй бол одоо энэ хязгаар гэдэг дээр чи тулгуурлаад уламжлал гэсэн зүйл орж ирдэг. За уламжлал дээр тулгуурлаад эсрэгээр интеграл гихмичлэн ингээ цааш явдаг байхгүй юу? Тэгээ хамгийн их ашиглагддаг зүйл болохоор тэр одоо чи эдийн засгийн чиглэлээр сурж байгаа юм лөө. Тийм. Тэгэхээр эдийн засагт бол хамгийн их төгөөмл ашиглагддгийг болохоор тэр уламжлал гэсэн хичээл бол маш их төлхөө ашиглагддаг. Тэгэхээр дараагийн хичээл дээр болохоор энэ
хязгаар дээр тулгуурлаад уламжлал гэдэг яаж үздэг вэ гэдэг тайлбарч гээ. Энэ хичээл арах юм. За тэгэхээр би энэ хичээлийг өнөөдрийн энэ бичлэгийг LMS-с Монгол.com гэсэн хаяг шүү дээ. Тэрний Data гэсэн Data 1 гэсэн хичээл байгаа. Тэрний 3 дугаар 7 нэг дээр нь байршуулж. Тэгээ тийшээ орчих хэрэгтэй. Тийм маргааш хэд бол байршчих бах. Дээрээс нь энэ сэдвтэй холбоотой өнөөдөр үздэг энэ функц хязгаар гэдэг хичээлтэй холбогдлоо. Би дааж бодох бодлогуудыг тавьчихсан. За яа, тэгээ өнөөдрөхтэй төстэй бодлогууд тавигдна гэсэн үг. Тэгээ тэрийг би дагаад бодох хэрэгтэй. За тэгээ явт шалгалт болоод үнцэндээ төсөөлж явдсан шүү дээ. Тийм. За. Тэгээ тийм байдлаар байгаа. За ингээд өнөөдөр эсвэл бол үнцэндээ ингээд дуусч байна гэсэн үг. За асуулт авах зүйл байна уу? За. Дараагийн хичээл бол үнцэл орох юм тий. Тэгээ энэ хязгаар гэдэг зүйл дээр тулгуурлаж энэ хязгаар гэдэг хичээлийн өмнө болохоор тоон дараалтын хязгаар, тэгчээ функц, функцийн хязгаар тэгчээд хязгаар дээр тулгуурлаад уламжлал гэдэг зүйл нь ордог байхгүй юу? Ер нь математик хичээлийг бол нэг барьлага барьж байгаа л гэсэн үг. Нэг давхраа барьчиж барилгын хоёр давхрыг барьдаг гэдэг. Яг тийм зарчим шүү. Тэгээ дараагийн хичээл дээр бол энэ хязгаар дээр тулгуурлахаар арай илүү боломжтой болох хэрэгтэй юм шүү дээ. За. Бишээ асуулт авах зүйл байна уу? За. За тэгэхээр би далтынхаа бодлогыг маргааш явуулаад тэр LMS-ийн Data 1 гэдэг 3 дугаар 7-р нэг руу ороо сонирхоод үзээрэй. За яа. Тэгээ бодлогоо батараа. За за ингээ өнөөдөр дуусгая. За сайн хамраарай. That's how it was.